Өнөөдрийнхөө бичлэгтээ тавтай морил. Өнөөдөр бол та нар бол миний бичлэгийг нэгэж үзэхгүй заяа. Тэгэд би ингэж хийсэн байгаа. Таны ингээд үзэлтийг ер нь их тийм гайгүй бичлэг оруулъя гээд full netherite armor-тай, тэгээд тэр нь аймар OP enchant-тэй. Тэгээд нэг тиймэрхүү л бичлэг оруулчихъя л гэж бодож байна доо. Тий, луг ална. Яахав хайхаас залхуураад ингээд барьсан байгаа. Яг тэднийг тавьсан, баталгаажуулах гэж тавьсан. Орох уу. Энийн юмнууд надад нөгөө брич хийх юм байхгүй маань. Би өөрөө гарч ирч чадахгүй шүү дээ. Тэр үхэхээр зэрэг гулч шүү дээ. Би хэдийн survival mode дээр тоглодог ч гэсэн хэзээ ч үхээгүй байгаа энэ 124 өдөрт. Тэгэд би бас survival тоглохдоо бүр hard-ын тоглодог. Тийм болохоор ерөнхийдөө бол бараг л hardcore тоглож байгаа гэсэн үг. Тэгээд яг item crate-ээс авч болохоос л биш. За, тэгээд миний armor full нь мэдээж 46 level-тэй үсэн чид ингээд өрөөгөөрөө орцгооё. Яа. Бас л хэцүү штэ, бодол модлоо. За, лууны маань цусман гарч эхэлсэн. Яа, Sweet Snake-тэй аймар хурдан breach хийж чаддээ. Энийг орчиж болох юм байна. За. Дараа орж ирэхдээ бэлтэж өгч байгаа. За, мэ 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 мэ. Сайн уу, Elder Dragon? Одоо би чамайг алах болно заа юу. Би энэ олон 124 өдрийн турш нэг ч удаа чамайг алах гэж л явсан байсан. Одоо алах болно. Есү. Яг би аймар хүчтэй цогтой сэлэмтэй болохоор ерөнхийдөө бол луугаа зүгээр цохиод алчихна гэж бодож байгаа л доо. Гэтэ бас кристаллын устга бол бас ашигтай л та гээл ер нь устгасан байдیں۔ Enderman зодоод эхэллээ, fuck you. Йо, fire resistance ухаа мартсан байна. Надад чинь resistance байгаа шүү дээ. Одоо бол байгаагүй арай жоохон safe. За, тэгээд хамгийн гол нь энэ нэг лууг нь алах гэж би аймар зовсон заяо. Аймар зовсон. Харзаачлан би бүр кристаллын ч олж чадахгүй байсан. Гэхдээ би бүр найзыгаа 150 блокны цаанаас унадсан байж нэг муу кристалл унаж чадахгүй байсан. Аймар тэнэг. Аймшигтай тэнэг. За, тэгээд би гараараа зөхье гэхээр үхэх гээд байсан болохоор ерөнхийдөө бараг өөрийнхөө хувьд hardcore тоглож явж байгаа болохоор ерөнхийдөө бол дээшээ гарахгүй байд юм уу гэж шийдээд байсан. Энэ бараг миний торнс түгч юм биш вэ? Э? Э? Энэ бараг миний нэрээ торнс түгэх гээд юм шүү. За байж. За, ингэж жагаад хараад үздэг юм уу орондоо доороос нь тэгэх юм бол арай ашигтай ч магадгүй гэж би бодож гин. Яг гэвэл нөгөө ингээд бүх юмыг ингээд арга байдаг штэ. Тэгэхэд би ингээд яагаад энэ аргаар нийцэж болдгоо юм гэж бодоод гарсан байгаа. Харамсалт. Ордгоо, ордгоо, ордгоо. Огт онц чадаагүй. Тэгэд би шивттэй юм шиг санагдаад байсан. Уул нь бол дээшээ гарч болдоггүй байсан. Би эндээсээ харваад бараг шивттэй болчихсон биш үү гэд болоод бас хүрэх гэж хичээгээд баах хичээсэн зөө. Тэгээд харваад ааш луу маань бүр намайг цохиод унагаачихсан. Тэгээд бас миний торнс луу маань атаклуулаад идэв. Тэнэг юм шиг суга. За, тэгээд нэг кристаллын чулуу устгachвал амар юм биш үү гэж бодсон юм. Тэгэл аймар цохилтонд өртөөл Enchanted Gold Apple мэдэл цогц мөхдөг юмнууд гаргая гэж бодоол гаргаал идээл аймар хэцүү юм байлээ. Гэтэ би хамгийн тэнэг нь зөв Netherite armor-тай хэрнээ луугаа алж байгаа. Аймар суга. Хүмүүс ч Netherite байтугай бүр Iron armor-тайгаа алдаг штэ. Тэгээд би бас жоохон гайхсан. Ерөнхийдөө бол би энэ юмдаа ногдоод тоороосоо ашиглаад Enchanted Golden Apple идээд алж болох юм байна гэж бодоод энэ луу ямар суг юм бэ? Энэ луу ер нь суг байсан юм шиг үлээ заяа. Аймшигтай суг санагдсан. Надад бол луу алах бол тийм ч амархан болоогаагүй. Кристаллыг устгах л хэцүү байсан. Ерөнхийдөө бол кристалл нь зарим нь бүр гал шиг харагдаад исэн болохоор л ялангуяа. Тэгэд би луугаа ингээд нисэж байхад нь харавдаг аргыг санаад ерөнхийдөө харвъя гэж бодоод байсан. Тэгэл за өстө луугаа ал даа. Мэ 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 юу яад намайг хүрэхгүй байхад таглуулад байгаа юм бол яа мэдэхгүй юм шиг тэ. За энэ юу болоод байгаа юм бол? Сая юу болчихсон юм бол? Энийг ингээл устгах дуулна бол хүмүүс аймар сонин устгаж чаддаггүй тэгээд. Аймшигтай сонин. За за. За, Мат. Мэ. Мэ. Оносон. Сая оносон юм шиг үн те. Аа, луу маань ирчиж зодноо. Эндээс нь хүмүүс зодоод идэм юм лээ. Ингэхээр илүү атак өгдөг юм уу? Тийм биш түй. Аймар атак өгч шít. За эндээ хүлээж тэгвэл. Эндээ хүлээж аа юу атаклаад байна. Атаклаад байна. Намайг атаклаад байна. Намайг юм атаклаад байна. Өө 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 өө. Энэ чаддаг голд apple идэж байгаа тэснэ. За судлаа юм байна. Худлаа юм байна. юм байна. Аа, манай луу чинь энээс болж атаклуулаад байгаа юм биш үү? Намайг энэ юунд нь атаклуулангуут Торренс мас болоод ингээд байгаа юм биш үү? Йоо, энэ Enderman зүгээр лууныхаа галанд үхчлээ. Fuck you, Ender Dragon. Яа, chill. Ямар хэцүү юм бэ? Тэгсэн хэрнээ chill хийдэг тий. Би гурван аа! Миний armor эвдэрлээ үй. Эвдэрлээ үй. Зэрлэгшээд байгаарай үй. Миний armor чи эвдэрлээ үй. Энэ armor чи бүр тал цусанд орсон биш. Дуул нь бол ороход дүүрэн цустай байсан шүү дээ. Виж та. Миний ч power тай юм чинь энийг оноо энийг damage лнэ гэж явах уу? Байхгүй юу? Харчи даа. Бүр аймар удаан сэнгэлцгээе. За байхгүй байна. Нисэж байхад нь л хийхээс одоо сэлмэрийг ялс өхий. Мэ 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 мэ. Аа би нээрээ чи уусаа үсэрч исэн. Аа арай алах юм байна. Хавах уу? Хаана на чи юм уу? Мэ. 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 Оо. Суг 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 суг. За энэ лууг одоо ална ээ жинхнээсээ ална. Аа би одоо энэ Торренстай ална энийг юу. Энийг мө лууг чинь Торренстай алаад тавьчих юм чинь. Нээрээ алчиж байгаа юм уу? Би алчиж байгаа юм хта луугаа. Уул нь бол эднэрийг чинь бүр тэнгэр мэнгэр лүү орилцсон аймар гоё хүүхэд шүү дээ. Анаа л бол тэгсэнгүй. Яа юу вэ юу вэ юу вэ миний цус юу болчихсон бэ? Мөө Enderman чинь. Үу инкээс чинь regeneration хоёр ордог юм шүү дээ. За тэгвэл тасалдгүй идэх юм бол Infinity Regeneration болно гэж байх уу? Бараг л байхгүй л дээ. Байхгүй байна байхгүй байна. За юутай ч XP man. Нэгэнд ирэхснийх, эндед ирэхснийх бас Enderman-үүд их дүүрэн байд юм чинь. Ер нь л нэг Enderman-үүд алаад алжаад явъя. Угаасаа луун дууссан юм чи эднэр чинь суух штэ. Өө лууныхаа үнд явах юм байхгүй. За дараа орж ирээд авч. What? Миний armor full ээ. Бүтэн. XP аваад хичиж байгаа юм хта. Ямар гоё юм. Үү, chill ямар гоё юм. Луугаа алахаар ялчгүй ямар ч чиний armor 100% болдог байх л та. Миний armor хүртэл тал цусандаа байсан. Тэгэхээр чин Iron armor чин дуусгаж исэн ч гэсэн 100 болчих юм биш. Цусна. Ямар гоё юм. Минийх бол тал цас нь бол дүүрч чадсан. Diamond болохоор 3-ны 1 нь үлдсэн байх юм бол дүүрчих юм байна штэ. Зооз. Йоо, хүй! Миний армор чинь эвдэрлөө энэ Enderman-үүдээс чинь болоод. Тэгснээ эднийг баг би Torrent даалаад байгаа юм шүү. Үхэж байхдаа шилждэг байх шиг. Сонин шүү. За, этэ Ender Pearl цугласан юм. За, 16 болчих. Явъя. Аль вэ гэртээ харья. Эцэст нь нэг юм гэртээ харих нь. Йоо, ямар гоё вэ. Yes. Yes. Би Minecraft-ыг албан ёсоор төгсгөж чадлаа. Yes. Би чадсан. Эрхэм 1107 чадсан. Би орныхаа ханжууд сэрсэн. Би энийг харсан.